За сайн байцгаана уу. Манай 6 дугаар хичээл маань эхэлж байна. Энэ хичээл маань өмнөх 5 дугаар хичээлийн үргэлжлэл хичээл байх болно. Хэрвээ өмнөх хичээлүүдийг үзэж амжаагүй бол эхлээд өмнөх хичээлүүдийг үзээд дараа нь энэ хичээлийг дарааллын дагуу үзвэл сурахад амар байх болно. Манай энэхүү YouTube сугаар дууны фонограмм хийх сургалтаас гадна дүрсний програмууд дээр видео монтаж, реклам сурчлага, шторк хийх бас Photoshop програм дээр зарим гайхалтай эффектүүдийг ашиглан зураг засварлах гих мэт сургалтуудыг үн төлбөргүйгээр заах болно. Ерөнхийдөө бол та бүхэн манай YouTube сугаас Entertainment Media чиглэлийн ажлуудыг яаж хийдгийг бүгдийг сурах боломжтой. Гадуур энэ төрлийн сургалтууд явдаг боловч үнэн 350-аас 500 мянган хооронд заадаг тул үүнийг мөнгө төлөхгүйгээр сурах таатай боломжийг бид танд олгож байна. Тиймээс та манай YouTube сувгийг subscribe, like, share дарж манайхаас гарч байгаа хичээл бүрийг гарсан даруйд нь цаг алдалгүйгээр үзэж суралцаарай. Мөн share дарж найз нөхдөдөө хуваалцсан түгээж хамтдаа суралцах боломжтой. Үргэлж нэг байрандаа зогсоод байлгүйгээр өөрийгөө хөгжүүлэн боловсрч цаг үетэйгээ хамт хөл нийлүүлэн алхацгаая гэж та бүхэндээ уриалъя. За ингээд хичээлд орцгоё. За энэ байрлал руу зөөж тавиарай. За бөмбөрийн холболт орж ирэхэд жижиг цан түр хаагддаг. За снапа түр 16-т болгоё. Мелоди замын дуу жаахан сул санагдлаа. Тиймээс баг зэрэг чангалаа. За одоо энэ болсон. Одоо бадг руугаа орё. За нөгөө хязгаарлах шугамаа энд зөөж тавь. За одоо бөмбөрийн паттерныг гар дээрээс Ctrl D дарж ард нь хуулъя. За одоо бидэнд шин зам хэрэгтэй. Түүнээр бид бадгийн мелодийг тоглоно. За эндээс бид пан флутийг сонгоно, дагаад сонгоорой. За үүнийг сонгож байна. За замынхаа нэр өнгө логог солио. За пан флут хөгжим бол энэ байна. За одоо паттерн үүсгээд дотор нь орж аялгаугаа тоглоно. За снапа 8-т болгоё. За одоо зурхад амар боллоо.
За энэ хуулах процессод дандаа гар дээрээс Alt эсвэл Ctrl D-гэр хийгдэж байгааг дахин сануулъя. За хэрвээ MIDI богинохан байвал дууралт бас богинохан дуурна гэсэн үг. Тиймээс жаахан татаж сунгаад урт болгоё. За одоо энэ зам дээр төрөний delay эффектийг үгэй. За их дажгүй уул талд явж байгаа мэт сонсогдож байна. За одоо бас гитарын замаа хажууд тийш нь хуулъя. Энд бид бадгийн бас гитарыг тоглоно. За сүүлийн хэдийг устгаад өмнөх цөөн хэдэн мэдийг үлдээе. За энэ нөгөө бас гитарын стил харагдаж байна. Үүнийг зөв өнгөн дээр зөгөө зөгөөд явна. Одоо бадгийн дэвсгэр буюу падиг хий. Төрөөчийн адилаар өмнөх паттерныг ард нь хуулна. За одоо дотор нь орж функцээ орчлно. За мөн адил сүлийн мэдэнүүдийг устгаад өмнөх цөөн хэдэн мэдийг үлдээе. Снапа 4.1 болгоё. За одоо бадгийн мэдээгэ шинчилж зурья. Thank you.
За одоо их амархан болсон дээрэс патны патерныг доош нь төгөлдөр хурын зам руу хуулна. За одоо дотор нь ороод хэмнэлгийг нь өөрчлөн. За снапа 16-т болгож байгаад бүх мединий урт адилхан учраас бүгдийг сонгож идэвхжүүлнэ. За одоо төрүүчийн адилаар тайрч жижиглээд хажуу тийш нь дараагийн такт хүртэл хуулна. За одоо бадгийн гитарын замыг хий. Тэгхийн тулд мөн адил патны петерник доош нь хуулж тавина. За одоо дотор нь оръё. За мөн адил мединуудын урт ажилхан учраас бүгдийг сонгож идэвхжүүлээд урдаас нь бас араас нь тайрна. За яг ямар зураасны харалтаа хийж байгааг сайн ажиглаад дагаж хийгээрэй. За ингээд сонгогдсон мединууд бүгд нэгэн зэрэг нэг стилт орж байна. За одоо бөмбөр дээрээ жоохон өөрчлөлт хий. За энэ хичээлийг энэ хүртэл яваад тасалж байна. Яагад гэвэл YouTube дээр 15 минутаас илүү урт бичлэг төлбөртэй байдаг тул үргэлжлэлийг дараагийн хичээл болгон оруулах болно. Харин та манай сувгийг subscribe, like, share дарвал манай дараагийн хичээл гарахад цаг алдалгүй танд мэдээлэл хүрч гарсан даруйд нь үзэх боломжтой. Мөн шеэр дарж найз нөхдөдөө хуваалцсан зэрэг суралцаарай. Дараагийн хичээл хүртэл түр баярлалаа.